Хотын төвийн нэгэн клубт өнгөрөгч бэм гарагт нэгэн хасаг шоу болж өнгөрлөө. Энэ бол Эра төвийн 5 дахь удаагийн дотор хувцсны загварын шоу байлаа. Хазаргоо октийн дотор хувцсны үзүүлбэрийг гадаад дотоодын олон зочин ирж үзсэн юм. Энэ удаагийн ланжин шоу Эра төвийн 8 жилийн өмнө байрт зориулагдсан болохоор өмнөх шоунуудаас илүү баялаг үзүүлбэрүүдтэй болж олцсон. Шоу эхлэхээс хэдхэн хормын өмнө Эра төвийн тэргүүнтэй уулзсанаа хүргэж байна. Тийм, ланжирийн шоуны энэ жилийн онцлог хэмээн Эра төвийн 8 жилийн өмнө баяртай давхцаж байгаа онцлог. Тэгээд 10 дахь жилдээ гэдгээрээ бас онцлог. А дээрэс нь яг жилд нэг 2 жил нэг жил өнжөөд 2 жил нэг явдгаараа бас онцлог шоу байгаа л да. Тэгээд энэ жилийн манай арга хэмжээ бол нэлээд манай найз нөхөд хамтран ажиллагч компаниуд тэгээд манай моделуудын амжилтыг одоо дүүзүүлсэн ийм жил ийм одоо он жилүүд үлдсэн байсан. Тэгээд энийгээ бас баттгсан, энэндээ бас баярлсан ийм өдөр байна да. Загвар өмсөгчд маань дотор хувцас амлуулахын тулд бүжиглэж үзүүлж байсан үзэгчдийн сэтгэлд их хүрсэн юм. Тус шаунд Дуучин Бэкс, Нараа, Хонгор нар оролцсон айдууга урган барьсан юм а. Үндсэн хоёр хэсгээс бүрдсэн дотор хувцсын шоу бүжигтэй дуутай гэд үзэг харах зүйл их байлаа. Мөн энэхүү шоуг үзэхээр манай загварын ертөнцийн шилдэгүүд, жүжигчд гэд олон танил эрхмүүд чуулсан байлаа. Тухайлбал топ модель Бүрсүрэн, Mongolian Miss 2006 Сэлэнг зэрэг олон хүндтэй зочид ирсэн байсан юм а. Сэтгэлийн маш өндөр байна. Ямар ч Victoria's Secret-ийг нэлээд одоо яг бодтой нүзүүлэхээр хийсэн байна. Тэгээд бүжигтэй охтууд найгуу авьяастай бүжиглэлээ. Хувцсууд найгуу гоё байлаа. Төрөл бүрийн хувцсууд зөвхөн дотор хувцс биш бас ингээд стил гаргасан. Эмхтүүний одоо чимэг дотор хувцс байдаг шүү дээ. Яг тэр талаараа илүү тийм дончтой бас үн цэнтэй тийм гоё дотор хувцс байлаа. Ер нь өнөөдрийн шоу айгүй настрын өндөртэй тийм гоё шоу боллоо. Би яг одоогоор нэг тэмцээнд явах бэлтгэлтэй хийгээ байж байгаа. Fashion TV-гээс одоо намайг явуулж байгаа тийм тэмцээн байна. Дэрүүндээ явах гэж бэлтэж байгаа. Тохон дэлгэрүүлэхгүй яг ямар хөл тэмцээн? Miss Bodyд-ийн тэмцээн байна. Тэгэхээр хоёр ялагчтай. Урд нь дөвөн зөвхөн Miss Model гэж тусдаа байдаг байсан бол энэ удаа яг хоёулын энэ хамттай нэг дор тэмцээн бол гэсэн. А тэгвэл Beige Us болно. Beige хатад болно гэхдээ. Одоо International Beauty Model Festival гэдэг тэмцээн болж байгаа. Ингээд та бүхэн тансаг үчийн чамин голын үзүүлбэрүүдийг хүлээ авч үзэн үү? Сүнжигли хүмүүсийг ажигли хүүхнүүдэд тоочгли эсийг
hotten hey har schon mal bucht dich in Paris from London hey maybe my first love hey ямар нэгэн гой дуу түн зориудаш DJ maybe my first love hey ямар нэгэн тасаг коктейл захад и бартендер тут надо се Then it's